Монгол Улсын ерөнхийлөгчийн ивэлдор зохион байгуулагдж буй Алтан хайч 2025 хонь ноослогчдын улсын анх дугаар тэмцээн Төв аймгийн 100 мод хотын өв соёлын цогцлборт өнөөдөр эхэллээ. Тус тэмцээнийг уламжлалт гар хайч, цахилгаан хайчаар анхлан суралцагч болон мэргэжлийн nooслогч гэсэн 3 төрлөөр зохион байгуулж байгаамаа. Тэмцээнд нийт 21 аймгийн 100 гаруй малчин тамирчид хурд хүч, ур чадвараа сорин өрсөлдөж байна. Дэлхийд дээр ер нь 150 гаруй улс орон 1.2 тэрбум хонийг өсгөж үржүүлж эдийн засгийн эргэлтэнд оруулт юм билээ. Ер нь дэлхийд дээр. Тэгээ яг манайх шиг ийм нүүдэлчин, за дээрэс нь уламжлалтын аж ахуй, ялангуяа энэ хонь сүргөө өсгөж үржүүлэх чиглэлээр энэ чиглэлийн төрөлцсөн орнууд бол маш олон төрлийн арга хэмжээ авдаг. Энэний нэг бол одоо энэ хонь ноослох, ажлын бүтээмжийг сайжруулах, гар хайчнаас илүү цахилгаан хайчруулах, яаж ажлын бүтээмж сайжруулах вэ? За нөгөө талдаа энэ чиглэлээр хэрвээ залуучуудыг сайн бэлдэх юм бол ажлын байр бий болох боломжтой байна. Сүүлийн жилүүдэд манай хувьчлүүд энэ чиглэлээр нэлээд олон залуучуудыг бэлтгээд Шинзланд, Австрали руу ингээ ажлын байр зөөчлөөд байгаа. За дотооддоо ч гэсэн ер нь бид нэр энэ 30 мянган тонн ноос гардаг гэж байгаа. Энийхээ 30% л одоо манайх ашиглаж чадж байгаа. Боловсруулалт хийж. 70% дээр нь боловсруулалт хийж чадахгүй байгаа. Тэгээ ер нь одоо орон нутагт хамгийн толгомжтой асуудал юу гэхээр яаж энэ малын төвгүүдийг үнцэнд оруулах вэ? Боловсруулалтыг яаж сайжруулах вэ гэдэг асуудал. Тэгээ тийм ч учраас Монгол Улсын ерөнхийлөгч санаачлах гаргаад цагаалт хөдөлгөөн эхлүүлсэн. Ерөөсөө ноос, ноолуур, арьс ширний салбарын энэ 3 салбар дээр нэг дорвитой нэг алхъя. Нэг шат ахъя. Энэ дээр нь төрийн зүгөө шаардлагатай дэмжлэг үзүүлье гэдэг. Тэгээ маш олон арга хэмжээнүүд хийж байгаа. За энэний нэг нь өнөөдөр ерөнхийлөгчийн ивэлдор энэ хонь ноослагчдын улсын аврах шалгаруулалт тэмцээнийг анх удаа Монгол зохион байгуулж байгаа. За мэдээж манайх түүхэндээ энэ чиглэлээр олон үйл ажиллагаа явуулдаг гэсэн. Гэхдээ улсын аврах шалгаруулалт тэмцээн бол хийж байгаагүй юм байлээ. Улсын анх дугаар тэмцээн нь малчдын хөдөлмөрийг хөнгөвчилж цаг хугацаа хэмнэсэн техник технологиг нэвтрүүлэх, сурталчлах, таниулах, түүнийг эзэмссэн залуучуудыг урамшуулах зорилготой. Тэмцээний хамгийн залуу оролцогч 18 настай. Тэмцээндээ ороод гарлаа. 300 минутанд амжаад хярлаа. 2 хоног. Явагдах заавартал нь бол эхлээд гисцнээс авахуулаад цайв гой. Тэгээд толгооны дагц хүзүүгээл тэгээд би эргүүлээд ер нь тэгэл биеэс авахуулаад гой хүртэл хэрэлдэг байгаа. Малын гаралтай түүхийн эдийг боловсруулах үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, цагаан алт үндэсний хөдөлгөөнийг эрчимжүүлэх ажлын хүрээнд зохион байгуулж буй уг тэмцээн хоньны ноосны үн цэнийг өсгөх, хаягдалгүй ашиглах, носон бүтээгдэхүүний эцсийн үйлдвэрлэлийг дэмжих зорилго агуулж байгаа юм. Төв аймгийн 100 мод хотноо Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачлагаар ивэлдор цагаан алт хөтөлбөрийн хүрээнд анх удаага Монгол Улсад 21 аймгийг хамруулсан одоо nooслогчдын, хонь nooслогчдын улсын анх дугаар тэмцээнийг зохион байгуулж байна. Тэгээ энэ бол цаашдаа маш ач холбогдолтой арга хэмжээ гэж харж байгаа. Яагаад гэвэл одоо малчдын маань одоо өөрсдийнх нь бүтээмжийг сайжруулах, нэгдүгээрт, хоёрдугаарт ноос ноолуурын эдлийг үнцэнд оруулах гэдэг энэ арга хэмжээ бол маш сайн уялдаж ажиллаж байна гэж бид хүн харж байна. Алтан хайч 2025 хонь nooслогчдын анх дугаар тэмцээний үеэр ноос ноолуурын бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаа, загварын үзүүлбэр, шагаан харваа, сурын харваа, хонь nooслогчид дуулж байна зэрэг тэмцээн уралдаан зохион байгуулж байна. Монгол хоньны ноос гэдэг ямар агуу юм бэ? Бас өөртөө ингээ хэрэглээд явахад хүний биед маш эерэг те, маш сайн нөлөөтэй юм байна гэдгийг бид нар өөрсдөө ч гэсэн өмсөж идлээд өр хүүхдэдээ өмсүүлж юм. Дээрээс нь эдлэгээ бас айгүй урттай байдаг. Бас эсгий ноос маань үнэхээр өстой нөгөө цагаан алт гэдэг чинь л одоо яг жинхэнэ энэ утгаараа бид нар бас энийг цагаан алт болгоод одоо яста гадны валютыг нааша оруулж ирэх тал дээр бас одоо энэ эскийчтэй холбоогоор дамжуулаад тэр олон эский бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа хүмүүсээ нэгтгээд ингээд цаашдаа маш сайхан бүтээгдэхүүн хийгээд гадны зах зээл рүү гарах одоо тийм тэмүүлэлтэй л байцгааж байгаа бид нар. Тэмцээний сүүлийн шат маргааш үргэлжлэх өгөөд малын эмчин, мал зүйч, ноос судлаач, малчдын төлөөлөл болон Шинэ Зеландын олон улсын зэрэгтэй шүүгчид шүүн явуулж байна. Тэмцээний төрөл тус бүрийн ялагчдад ерөнхийлөгчийн нэрэмжит цом гардуулах өгөөд цахилгаан хайчны мэргэжсэн төвчний ялагчид 2026 оны дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд оролцох эрх олгох юм а.